За сайн бацхан уу? Юу бацхан манах ингээ бүүнрө. Эпизод 6-аа эхэлцгээе. Гэтэ эпизод 6 гэснээс би энэ үеиг баг 2 дахь хэлчихэ. Ягаа тэгэхэр би энэний өмнө баг 2 эпизод хийсэн. Тэр нь яаж байгаа гэхэлэр цагийн өмнө нэг нь болохоор цагийн эпизод хийсэн. Нөгөөх нь болохоор 30 минутын эпизод хийсэн. Тэгээд яагаад гэсэн мэтлэр би нөгөө нэг хамгийн сүлд яаж тэр нөгөө чулуу молуу гатлах вэ гэд хаагаад гэсэн шүү дээ. Чулууг одоо яаж хөвдөх вэ гэд тэгсэн чинь гол нь биднээс нөгөө нэг юу чулууг хөвдөх гэж би бас нэлээд одоо үзсэн л тээ. Тэр нөгөө Rock Smash гэдэг мөв гэж ярьсан шүү дээ би танарт. Тэр Rock Smash мөвийг олох гэж би баг амар олон чулууны покемонодыг олсон. Тэгээ нэгэнд нь ч Rock Smash мөв байгаагүй. Тэгээд Юувра арга ядар Rock Smash гэдэг мувиг хүртэл эндээс зааж өгсөн байгаа одоо нэг гейм модор креативер одоо ер нь бол чит ашигласан гэсэн үг л дээ. Rock Smash гэдэг мувиг нь Joe-дүүдтэй зааж өгсөн. Тэгсэн ч гэсэн нөгөө чулууг бол эвдэлж болохгүйсэн. Тэгэхэр би бүр уур өрөө одоо эхний нэг цаг бол би тэгж үрчж байгаа байхгүй. Ерөөсө нэг цаг л ингээд нөгөө чулуун покемон хайсаар агаал. Тэгэл хамаг цаг өөрөө л уур өрөөд одоо нэг стресстэй гэх юм уу. Оор үрээд тэгээд покемон олоход зорчсон чи тэр покемон Rock Smash мувер тэр ерөөсөө нүг нэвдлэх боломжгүй байсан. Тэгээд бүр болохгүй хар дараагийн 30 минут дээр таар олон танаар за байлээ би арай чадахгүй байна гэж байгаа шүү. Өөртөө нэг пикэкс өнгөтэй эвдэж явсан баг. Тэгээд бодсон чи ингэж тоглох үн уйдвартай санагдаж байгаа чи ерөөсөө чи ташиглч ерөөсөө нэг тоглох тоглоомын заавраар нь тоглох гэдэг дараалалар нь тоглохгүй ч бас одоо пикэкс олох хэстэй юм байл л те ямар нэгэн пикэкс одоо энтэй адилхан HM каттай адилхан Rock Smash гэдэг нэртэй пикэкс л олох хэстэй юм байл л те тэрийг олоогүй ээжж шууд нөгөө нэг хак одоо чит ашиглаж хагаад тэгж гарах нь амар тэнэг санагс. Тэг би бойлсон бүх нөгөө нэг тэр бичлэг устгацсан байгаа. Тэг одоо бүгднгийн ер нь бол эпизод 6 эхэллээ гэл шинээр эхлэхэр бодцсон байгаа. Тэгээд sorry олон юм ярьсан sorry. Энэ яадаг товчлоор юм бол You hear strange wind outside the building. Энэ юу вэ? Дэр Тэр юу гэнэ? Ари кори гэнэ. За рок троу хийгээд үзье л да. Би бас миний хайгуу нөлөөлж ин тээ. Ари би тэгээд амар олон нөгөө нэг покемонуудаа. Энийг унгаачихгүй хэн шиг цохоор одоо. Амар олон покебола үрсэн. Одоо дандаа иймэрхүү. Cook baller барьчих төхөө. Cook baller арай хурдтай барих байх гэж би бодчих. А тэгээ би энийг бас ингэж явуулахын мэдсэн чинь маусаар өдөрдох боломжтой. Oh my god. Яна энэ өвхлээ. За би ultra baller барьчих төв. Ultra бол хоёр дахин илүү барих боломжтой. Тэгвэл нэг гоо галанд чи өвхчлээ. Энэ ямар тэнэг шоу. Тэнэг шоу. Уул нэг шуутаа олчих гэж бодсон. За яах вэ? Чермилион бол сайжруулсан. Тэгэд би одоо бүр болохоо байхаар нь юу яасан л та. За яаж ер нь ялдсан бол гэд юуг нь хайж үтсэн чинь. Нөгөө нэг энэ мапыг үүсгэсэн хүмүүс маань өөрөө тоглож үзүүлсэн байлээ. Тэгээд тэр тоглож үзүүлснээр болохоор ер нь ийшээ явах хэрэгтэй юм байлээ. Дээшээ нь явж байгаа дээшээ гараад явах хэрэгтэй юм байлээ. God damn it 50 наттай үцээрээ. За юу гэсэн нэг үдэ үзэх нь Сайтер Майтрик бол зүгээр Dragon Breaker бас. Тэгэж ер нь бол яг зөв зарчмаар л айтмуудаа олох олох хэстэйс юм билээ л дээ. Тэгсэн чинь би ерөөсөө яарад ерөөсөө нөгөө тоглохыг хичээхгүй. Тэгээд арай буруу бичлэг хийгээд хэсэн билээ очлараа манайха. Come on, дараа Dragon Breath. Nice. Дараагийнх нь парас төгсөн. Тэгээ ер нь Чармилийн өнтер манд левел ба нэмэгдсэн байгаа гэж.
нэлээд олон хүмүүсийг оноох гэж хэвчсэн. А нэлээд олон яса байлцсан бай. Сая Такуяс олсон. Hitman League огоос өмнө эпизодраа олсон. Зангуусэр ер нь бүгднгэн цэвэрлээд явж байгаа дөө. За, үтсэн 3 сильверт олчихлоо. Энэ юу вэ? Оо, шал хэрэггүй. А тий ийшээ нь явах хэрэгтэйсэн байлээ л дээ. Би бол ийшээ ирж үтсэн л дээ нөгөө өмнөх явсан. Өмнөх нэг цаг явсан гэдэг тэр. Зэ энийг би нөгөө чулуу байна гэж андар. Оо, fuck. Тэгээ буцаа авсан байхгүй. Тэгсэн чинь чулуу биш л ирсэн юм лээ. Сая Так маа нөгөө нэг хүний скиллийг хулгайлах чадвартай юм лээ. Би тэгээд нэг хүний нэг хүнтэй тулч ирсэн чинь нөгөө лапрас гаргаж ирэнгүүтээ тэрнийх нь скилл нь олгаалцсан. Тэгээ ватер палстай амар скилл. Юу авчих вэ? Найс. Поке болтой. Яг над хэрэгт. Энэ юу вэ? Энд. Тэйш авчих. За энэ тө үзэх нэ. Ватер палс. Девелоп левел интерал зүгээр гарэ. Ганц сөхөл иш өөч. Ватер гант ч чав. А аа төмрийн покемон биш. Төмрийн покемоныг усал дийлж л байна тий юу ч гэсэн. Water Gant ч гэж байна. Ана is disabled гинэ. For turns this move prevents target from using move it last use. Хамгийн сүүлийнхаа хөдөлгөөнийг хийх нь болов нэг энэ амар. Side attack ер нь сайн л да. Side attack ер нь өөрөө ер нь бол миний байх системүүд бол энэ Charmeleon тэгээд за Geodude байжиг Side Attack Hitmonlee гээд энэ дөрийг бол би ер нь заавалч го байлгана гэж бодож байгаа. Оо энэ ямар сонирм бүх юм аа. За зөндөө олон байдаг юм шиг байна дөө. Оо за энэ тө үзэлт. Waterfalls Waterfalls. Энэ лирэл ашиглаад байна. Би бол Waterfalls ол ашиглан шүү. Лир гэхээр миний дамжийг багасгах байхаа би тэгж бодож байна. Эсвэл армрыг багасгах байхаа. За яц энийг унгачлаа. Дараагийнх нь Paras. Ее хордуулчлаа наа. Poison тулчлаа. Ее унгачлаа. За яг зангуусаар л унгая дөө. Зангуус он амар хэрэгтэй байгаа. God damn it. Mega kick. Өшөглөөд үг натга. Ой, өшөглөөч. Avoid гэдэг нь what the fuck? Ягаад avoid гэдэг? За байли цахтай. Цахтай үзмэр гэнэ. Аа, God damn it. Яр дахиад буцаж явж байгаа покемоны хилдэхгүй бол болохгүй юм дэ. Dragon Breath. Миний Charmeleon нэг ковтэйсэн биш. Hitmonlee. Match ганц өшгөлтөөр. Энийг авчи. Come on. Nice Pokeball тол. Доош нь юм байхгүй. Оо ийш юм байна те. Ийш нь орчих. Oh my god, юу вэ? Оо юм. Shocking roll. Би Dragon Roll хэдэн удаа унгаасан гэж бодно. Ганц хөдөлгөн болох гэж. Аа, энэ чинь төрөүний хэсэг байна шүү дээ. За, цавцгаая. Come on. Run, please. Ишин гарч. Энд юу вэ? За, энэ үзээч. Ер нь oh god damn. Links Headbutt ганц хөлтөөр л онгол. Энэ юу юм бол? За энэ юу ч байхгүй юм шиг. Энэ хэм бэ? 20 левелтэй гарна шүү дээ. За зэнийг барахгүй л ах та. За тэгтээ их үзчих. Headbutt Sivine Cook attack гэж байна. Тэгээ миний юу барахгүй л та Headbutt-ыг толгоны цохилтыг бол барахгүй л та.
Come on. Oh my. А гэлгэрээ гаргачихсан тий. Хэд бат нөлөөлөхгүй юм тий. А бүүнөрөө биш тий. Ингээ заяа. Revive Charmeleon дээр ашиглаад Charmeleon аа үст. Яа ямар ямар чанга цогч нь байна. Charmeleon. Чааг галаар төвнө төхөрч яах гэж харъя л та. Fire Bank. За тэгэд биш тээ цусаа нөхчихэд хөө. Energy root 120-аар нөхтийн билээ energy root. За dragon breath ашиглач дөө. Луны амьсгалаа ашиглаж ич. Paralyze it бас. Nice. Юуи, юу ралц вэ? Юу ралц одоо юу юм бэ? What? Яхара над нөлөөл энд нөлөөлсөн мэ Fire Bank. Easy. Аа, сайдлгнэ. A иргэнө. За, тэг бүгдийг нь авч. Шил за ачаар. Энд хайчаар юм байна. Аа. За, төрдөө ингэ гэж. Юу blindness вэ? What? Юу хч юм надад? Аа, энэ алга болчих жоо юм байна тий. Ц ц ц. Аа. Би одоо юу яаж явах таа? За, энэ item health by Pokemon holder restores little HP. Аа, за за. HP нөхөж явах юм байна тий. За, чамд энэ. Энэ зарим item-д би нөгөө нэг бас нөгөө тайд хэлжсэн 1 цаг 30 минутынхаа 1 цагийн бичлэгээр явж явах таа. Map-ын хүчээр cheat ашиглаад явж явах таа. Бага айтууд авцсан байх ш. За эдгээр нэг тоох хэрэггүй ш. За энэ юу гэнэ? Jungle Shopkeeper гинэ. Аа. За. Fire resistance хойсон, cow helmet гинэ. Аа энд миний юунууд ш. За зуул нь энд хилдэх юу байхгүй тий. За энэ тий үсэл зүт зүт. Юу гэнэ? Hey хүрлээ. It's you. Одоо ерөөс энэ бүх юм өөр уншиж явахгүй л юус. Тоглоом ойлгохгүй байхад багш. За энэ юу н за typic I got typic to push some rocks in front гинэ. And guess what? Alien islands and they're using bathroom. Got you know. Anyways, how's it going? Sorry about my typic block in the way гинэ. За it's fine. Чи миний замыг хаагаад байна штэ гэж хэлж байна би. Тэгээд юу н окей. Don't we have a bad lunch you get there? I'll show you. Okay. Okay. За. Тийш нашаад өнөрө байлдэл гэх шиг бол. За. Ишин яваа то. А 66 левелд хүмүүс байгаад байна тийм. Бас покемоноо солилчмаар баг. Уул нь хилдэх газар байхгүй тийм. Хилд ол энд хилдэх газар байсан. Пүн. За үз тэгэл биш тэ. Юугаар солих вэ? Сайд ок мон унтсан шүү дээ, тий. Энэ хоёроо юуцсан болч. Энэ мон байчиг 27 сайд ок унтсан. Эднийг би бүгд ингэ хайнаа юм. Ямар ч хэрэггүй ч юм. Баахан ч яваад өдөрсөн. Бахан noise bla bla байрсан. Onyx monyx хэрэггүй. Одоо манай Geode үлд мань ховирхаар Onyx болж хуурна шүү дээ. За байна шүү дээ. Цахилгааныхаа покемоныг сайжруулж л бай. Дээрэс нь энэ силикон гэдээ би бас покемон байрсан л та. Энэ яадаг покемон бол? Энийг би бас үзээгүй л дээ. Энэ а баг покемон юм шүү дээ. За зин баг арч явах тий. That's voice нөх Pokemon бас ачрал. За ингээ авцгаая. Дээр бас би амар гоё Pokemon
үлдээсэн гэдэг хэлсэн. Бэл юу лээ? Тэр коммент хэсгээ бичсэн байсан. Би дараа нь тийм покемон үлдээх гэж за. Гэтэ бичиж байгаа чинь сайн шүү. Би ерөөсөө мэдэхгүй л дээ тэр покемонуудыг. Come on, унаач. Matter complete. Easy 3 голд. Хамаг голд өрсөн шүү дээ. За, эц би юу шүү дээ. Хилтчих болох уу? 120 HP. Покемоно шууд ингэ гаргаж ирэнгүүт хилтчих болох уу би? Маа, аа хилтчихлээ шүү. Nice. За, ма Dragon Breath. Dragon Breath маань хамгийн өвчтэй л дээ ялч. Match. 3 gold easy. Өө, энэ юм уу? Шоу яах гэдэг юм бэ? За, яц. Энэ FC юм уу бэ? Харна. Агайг юм уу? Энэ дээр юм бэ? Байхгүй. За, явцгаа. Ямар ямар харах байна. God damn. Dragon Breath. Энэ юу вэ? What? Энэ ямар с... Аа, энэ зүгээр. Юу шт. Come on. Сайдок вэ нэнт? Энэ сайдок бол хогоор байд юм билээ. Гэхдээ би сайдоктай байна. Энэ айгүй мундаг сайдок л манай барьсан. Oh my god. Наа зүгээр явуулаад өгөөч. Please. Наа зүгээр явуулаад өгөөч. Please. Эсвэл яцх амар олон покемон байна болохоор. Оо би буруу тийш явчихлаа. Гадаа гэд. Эе 2 сая даг хард үзээд байна. Энэ бас сонирхол покемон мэн тий. Энэ би бас харсан энэ шавьчны покемон юм шиг байгаа маа. Шавьчны покемон одоохондоо бид нэр хэрэггүй шүү дээ. Oh my god. Наа зүгээр өрхөч. Oh my god, зүгээр өрхөч. Аа, масайд авах гэх гээд цогтой цогтой. Come on, амар олон бүхэн төрэлцсэн очино. Ба тэнд юу вэ? Тэдэрс хол явахгүй бол. Энэ юу гэнэ? Misty Cavern гэнэ. За энэ бол чи хей. Энд юу гайж байгаа юм бэ чи гэж. Энд юу болоод байгаа юм гэсэн чи. Хэдэн жилийн өмнө энд нүүрс олсон юм шиг байна. Тэгээд Team Union-ийнхэн болохоор энэ нүүрсийг яацлаа юм л да, авчлаа юм л да. За ишин. Oh my god. Энд бас баахан хүмүүс байгаа юм байна те. За ийцсэн. Анаах хат үзээт. Дэрган брэйт маань дуусчихин да. Fire spinner л унгах сетэр. Fire spin. Fire spin. Easy. Дахиад ч зүү бед гаргаж байгаа юм чи. За, spinner ishinari, fucky ball талчлаа. Nice. Энд дэшинэ гарах боломжтой. За доогор нь үтсэн явж үтсэн. За ачаар би бүшгэ авах болов гал дээрдсэн. Саар юмсан. Юм харагдулдаг шүү. Айс за явцгаая. Пүп. Энэ юу юм бол? Item comporting zombie columns the holder making friendly гэнэ. За ингэч дүүш. Нэг сүртэй. Оо. Энэгээр явхад хэрэг болох байсан биз те. Fire. Юу. Энд юу вэ? Ээ, надад хэрэггүй. Үц. Oh my god. Эндээс аши явж болохгүй юм тий. Энд ч гэдэг зөвхөн
Ранний бүүц гэхээр усан тордын явуулах гэдэг юм хөтөл тэн. За явах гээд үзье да. А тийм шиг юм тий. Усан тордын явуулах гэдэг. Шинэ явч. Оо баахан покемон. Сэнсэн покемон. Тэшэ гарцгаая шинэ. Oh my god. Тэгээ чи тийш нь гарах гад үзээт. Come on. Гай энд нэг юм биш. Энэ юм бэ? Cave. Ингэ чи winter. Rayquaza яаж болох нэг нэ? Самэн хийж болно гинэ. Аа, энийг арай барахгүй баха бид нэр. Арай барахгүй баха. Бүүнэр биш тэ. Эхлээд юуц. Oh my god. Oh my god. Эхлээд юуцсан покемонуудаа нөгөө нэг хилт хэрэгтэй байна. Тэгвэл арай барахгүй баха. Хаа нэрч Энэнгөр явлаа бид. Oh my god. Fire spin. За яцсан. Oh my god. Намаг орхиод өгөөч. Оо баахан бүхий өнөд ирч. Яг ор олч бол мунтаж амарх юмс тий. Энийгээр явцгаая фонер. Хаа нэрч танихгүй газар ирчихлээ ш. Оо энд нэг поке болоо. Хойсон. О god damn it. За яг бүгдийг нь унгаач унгаач. Ой юу вэ? Jolt-ик гэнэ. За энийг барих гад үзснэ. Энэ сонин покемон мэн тий. Оо бид нар яалж магадгүй ч байсан юм болоо. Уул нь бид нар покемонод байсан юм мэн тий. Гэхдээ манай Charmeleon-ийн хөдөлгөөн дуусчихлаа хаал та. Тэгэхээр за чи баригдвал баригд, баригдахгүй бол шууд fire spin өгөх шүү. Jolt-ик гэнэ. Ямар покемон бэ? Э, за тус тус. О, крит болт болчлаа. Найс. Би бол амар болон крит болт байсан шít. Энэ юу вэ? Аа, wild charge. Training tip гэнэ. Ишний явцгаа. Болохгүй газар ирчихв яач би нэр гайгүй баха тий. Оо энэ юм бэ? Хей, чи энэ юу хийж байгаа юм бэ? Энэ бол чам шиг хүүхдүүдийн газар биш гэнэ. Чи тэгээ хүүхд биш юм уу? Аа инээдтэй юм л гэж. Чи энэ юу хийж байгаа гинэ? За би юу гэнэ? Ал Али порт руу очих чинь гинэ, джим руу гинэ, interesting гинэ. Чи тэрнээс хол ер нь хол авах хэрэгтэй л дээ гэж энэ тийм үү. Some business and we don't have children. Тийш нь очиад хэрэггүй дээ л гээд багш. File loser. Энтэ үзэж болох юм бол. Баяны энэ явуулахгүй гэдэг нь тийм үү? Хэрэлдэж байна. Chill blah blah. Oh my god.
буцаж дуугарч байна. А юуцсан явуулчлаа ш, хөөчлөө ш. Машин орчвол буцаад гарч чадахгүй болов. Гайгүй л хэвчтэй тий. Чоо дүүд файрс. Fire. Оноре. Roll out ашиглаж цаавч. Oh my god, please. Та нартай үзчих цаа болго. Ultra Volt, nice. Speed swap гэнэ. Psychic power гэж шин. Эн яд юм. Айгуул оо мана юу байх болохоор. Эн юу heavy boots гэнэ. Turbo effect trap. Эн яг item finder болохоор юу байд юм блэ штэ. Оо эн зүгт item байна гэсэн юм гарч ирж чинь тэр зүгт. Гой item-уудыг олж өгд юм байл шүү дээ. Тэрний очрыг Google чиш нэг юм авсан. Энд өөр гоё юм байна. Тэнт нэг бүк. God damn it. Jodud цогтооч хийдэг. Төвчтэй мөв байх болохоор эдгээр хурдан унагаж чадахгүй. Revive болчихлоо. Nice. Цац явцгаад энд юу ч болох юм. Цай. Эндээс би ирлөө. Мод. А би эндээс ирсэн. Оо, за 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 за. Ойлголоо, ойлголоо. Бүгээр үйдсэн покемоно хилдчихээ заяа. God damn, цогтой. Опа. Цогтагаад фишэн доош нь очицээ. Хаа нэрч вэ? Энд покемон хилддэг газар байхгүй юм бат тий. Оо, май хол явахгүй л энэ star fish над. Аа, төрөө уулын гоё. Item finder маань ажиллаж исэн тий. Олон заа ятсан. Эхлээ покемоны хилдээт. Покемон хилддэг газар. Оо май год, тэр ямар шоу вэ? Оо май год. Оо, би хүнтэй өцсөн. За яха энийг унгач юу? Ямар том юм бэ те энэ. Энийг харж үзье та. Миний fire tank ерөөс нь нөлөөлөхгүй те. За байж те. Бөөнөрө. Зангуусэр унгаа юу гэтэр. Покемоны хилдэж чагаад явъя гэж бодсон чи. Slash. Ана зангус чи ялч хүчтэй ш. Би энэ ямар амир хүчтэй юм бэ? Тал ичвэг он байхгүй болгочихсон. Flame thrower nice. Target scorch intense blast. За nice. Нэг өштэй. Slash fire spin манай амир хэрэгтэй л дээ. Fire bank-ийн хооронд лав ээ та. Spiro энтер бол зүгээр цаашаа гарвээ. Оо. Тийш нэг би очиж чадахгүй те. Тийш нэг хүрхгүй л хат те. За з. Oh my god. Би та нар чамтай үзмэргүй байна. Наа зүгээр. What the fuck? Босс эн те. Барахгүй хаа. Барахгүй хаа. Оо тэр биш. Oh my god. Please stop my flame thrower. Ганц цэгэлтээ дуусгах шиж байгаа. Тэгээд бүгнэр нисдэг болохоор л байрээд өөд бид нар хийцсэн. Покемоно хилдчихээ. Тэгээд бүгнэр тэр нүгүнийг юр очиж барих гээд үзье цаа. Аа, энэ хэрэггүй, энэ хэрэггүй. Энэ хоёрыгоо мэдээж хилдэн. За, эднэр л одоохондоо байгаа юм даа. За, яах вэ? Цахилгааны покемоны энийгээ хөгжүүлж болох юм тийм. Энэ чинь цахилгаан биш үү? Тийм, цахилгаан шүү дээ. Эдгээр хилдэж.
За одоо биш тэг өнөр ихчлэн Жо дүүтэй ашигла Жо дүүт бишээ. Юга сай дака левел нэмнэ. Амандра буцаад явцгаа. Ямар аймар юм бэ? Legendary Imagery төрдөггүй махтаад. What? Тин ч юу харагдсан бэ? Ой хүм хаях гэж. Хоо хаан гэж цааш. Чакки чаа юм уу хааши. Амандра тийшээ гарцгаая. Бүрв. Явцгаая. Оо энд хийл байсан ба шти. Come on, би та нартай зодтолтмоор байна, please. Зүгээр намайг орхиод өгөөч. Oh my god, намайг зүгээр орхи. Тийш нь орсон бах те бүнэр. Энэ ямар амттан бэ? Энэ аа могой. За, oh my god, би дахиад тултах юм ч юмтай. За яах. Аа, бүндэр өштэй. Хөвчлэн зангуусэр шүүд ганц цөхөлтөөр л унгая за. Тэг болохгүй л зангуус нь унчих юм бол шууд яачнаа бас. Аа. Ревайва ашиглачнаа. Нэг өдөр өнгөрсөн болохоор эдээсээ тахиж толдхоос өөр арахгүй болчиход байна л да ялч. Аваа итгээд байна тий энэ заваа байна цэвүүн бацаа. Come on, doesn't affect гэдэг байна. Ганцхан цогцолтоор унагаач. Nice. За бүндэр үгүй шүү дээ. Эхлээд ийшээ нэг гарч үзээх. Энд юу байсан? Энд бол item байна гэдэг шүү дээ. Энэ зүг рүү. Тэр зөвхт айтэм байна гэдэг. Oh my god. Сай дакал левлийн нэмнээсэх. Аарон, бас энэ аарон гэх покемоныг бас нэлийн олон. Одоо унгаасан. Энэ чин төмрийн покемон юм байлаа шүү дээ. Yes. Eat cookie, Chris. За, ишний гарч чадахгүй юм байна те. Өнөр ишний хөөп асарч. Оо, трейдер шин. Nice. Энд трейдер явахгүй те. Юу нү? Vigorotic copper гэдэг. Vigorrush гэдэг нэртэй. Юу солиж болох юм те. Энд зүг нь аа энэ зүгээр судал. За энэ төзөөц. Кэс тосх юу зангусэр. Иш юу байгаа юм бол? Аа. Оо, энэ юу байгаа юм? Энэ юу вэ? Комби. Энэ юу юм бэ? А юу гэнэ? Комби 28 гэнэ. What? Босс юм уу? Итэр босс юм уу? Энэ зөвгийн өдөр юугаа их бүүнэр буцаад явцгаая. Тэр юугаа вэ? Уул нээшэн өсөрч мээр хаа. Аа, ингэж өсөрч болох. Өө тийш нэ гарч болох биш бас. Oh my god. Өөш гарч болохгүй юм тий. За з буцаад явцгаая. Амар хурдтай. Энэ лавны цаан нэг юм байгаад тий. Бүүнэр тэр fire юг дараагийн эпизодоор авч жагаад яана
хорд яваа тэгээр. Ямар амар покемонод байсан бэ тэг түрүү. Одоо энэ дэр өнөр энийг покемоныг гаргаж авч чадах нь үзэт хин. Гэтэ би энэ покемоныг мэдэхгүй л юм л та. Ямар шиг юм бэ тэг. Юу нэг мэддэг покемон байхгүй тэг. Одоо миний мэддгүүдээс энэ Hitmonlee, Charmeleon, Psyduck, Geodude л ах шиг тэг. Энэ дэр дараад гарах чилт. Бүп. Юу гэнэ? Summit above mountain гэнэ. Уулын дээр summon хийгцэн гэж. Үу тэр биш. What the fuck? What the fuck? Нистэг юм байсан юм. Одоо марахгүй ш. За тэр ингэ. Тэр нэг хажид нь бас байхан мэстэй юм уу тий. Яа, нистэг покемон байсан бол барьад авах хэв ч тий. Нистэг покемон даанч байхгүй л тий. За. Дараагийн эпизод руу нистэг покемон олж хагаад тэгэд тэрийг барих гэж үзье за. Тэг ер нь баг тэр чи алга болчихлаа хэл та. Эсвэл диспаун хийхгүй тэндээ байж ч магадгүй. Байж ч шээж магадгүй. Энэ матыг зөвхөн хүн бас төлөвлөсөн байгаа хэлхүүтэй. За энийг ялчаад бүгнэр энэ эпизод дуусгацгаая за. Тэг санаар сонирхолтой байсан гэж найд чинь. Энэ үртэл үдсэн бол за үз. Yes гэж бичээрэй заая. Тэгвэл би таа тийг яг үтсэн гэж мэдээ за. Zen head bot гэнэ Jesus. Энэ юу нэг амар хүчтэй юм. Confusion хэд байв. За confusion-ы оронд авчи за. За ингээ бүүнэр өнөө вебсайтад дуусгацгаая. Дараагийн episode-д оролцлоо. Төр баяр таа.